ордуудын зурхай яагаад bullshit вэ гэвэл энэ хүний тархин дээр ер нь суйрлаад тоглолт хийгээ явцдаг астрологийн юм балиар юм тоглоом. Хүмүүс яг өөрөө өөрсдийн гэсэн нэг орд ингээд оноогоод авцсан байж байгаа шүү дээ. Жишээлбэл би гэхэд хумхийн орд. Гэтэл хумхийн орд гэдгээр би ингээ хараагаа зөвхөн тийм тэр нь үнэн гээд ингээ кодлцдаг гэсэн үг. Доод ухаанда. За жишээлбэл одоо би ингээл ордуудыг хүүхэд тахта өвөөтэйгээ зэрэгцэж суугаад үздэг л байсан. Тэгэл эхнээс нь ингээл бараг л мэдээ болгоны дараа гардаг байсан шүү дээ. Одоо яран багшаад ахаалахаас. Тэгэл хумхийн ордоо хүлээж байгаа л бусдын ингээ сонсохчгүй ингээл ухаан санаа шал өөр газар явж байгаад өөр хүнийх гэсэн юм хандлагаар ханддаг байж байгаа. Хумхийн ордыг гаргууд яг тийм юм шиг байна. Яг надад таарч байна. Эсвэл тийм юм үнэхээр болох байгаа юм шиг байна гэж ханддаг байсан. Тэгэхээр энэ нь өөрөө би нөгөө тарих судлаач эсвэл behaviorist биш учраас социологчийн үднээс жоохон гадарлана. Тэрнээс бүр ингээд нарийн тайлбарлаж мэдэхгүй. Ямартай ч хүний хүн болгонд таарахаар хүн болгонд тийштэй гэж ингэж хүчинтэй санагдахаар тийм контекстүүд дээр тоглолт хийдэг гэдгийг бол нэг хэдхэн жишээн дээр бол тайлбарлая. За би өөрөө одоо хумхийн орд гэдгээ мартаад зурхай уншингуудлаа бүх ордууд дээр өөрийгөө одоо харъя. Загаснаас ахуулаад тийм үү хонь хүртэл ингээд би хэрвээ хонь бол би хэрвээ загас бол надад таарч гинөө гэдэг сэтгэлээр зүгээр хараад л үзье гэсэн үг. За хоньны орд гэж юм. Хоньны орд бол энэ жил луугийн жил бол ирэх энэ жилээр бид маш их амжилттай одтой явах магадлалтай гагцхүү алдаа гарахаас зайлсхийж зан аашаа хянах хэрэгтэй гэж байна. Тэнгүүд би нэрээ л бас зан ааш маань муухай болоод байгаа шүү, эвдрээд байгаа шүү. Хүний муу дуртай, хов живэн дуртай болоод байгаа шүү ч гэдэг юм уу. Ингээд таарж ин тий гайхалтай. Үхрийн орд. За үхрийн орд бол 24 онд үхрийн осны эрчүүд ажлаа салахыг хүснэ. Тэг эмэгтэйчүүд бол нөхөрт гарахыг хүснэ гинэ. За нэрэл ажлаа салмаар байгаа. Тэг ажил цалин бага байна. Бенефитүүд гой одоо үдийн цай даадаг эсвэл автобусны мөнгө өгдөг ч гэдэг юм уу. Тийм гоё урамшууллага байна. Тэгэл одоо юу гэдэг гадаад дэх хүмүүс бол ажлын виз дэмждэг хүн байна ч гэдэг юм уу. Ажлаа салмаар байна. Тийм гоё ажилд орох гээд байгаа. Яаж мэдээд байна? Үхрийн орд бол яг л бас мэдчихээн. За ихрийн орд шинэ байр авах талаар бодолцсон. Гэхдээ эх онд байр худалдаж авах хэрэгтэй юу? Харин эмэгтэйчүүд имижээ эрс өршлөхөөр шийднэ гэж байна. Бүр яг л байна. Одоо би байр авмаар байгаа тийм шинэ байранд орохгүй л би одоо мөнгөгүй ч гэсэн гоё ямар гоё интерьер дизайнтай байр вэ? Тэнд байдлаа гэж байгаа юм байна. Тэнд шинээр ашиглалтанд орох гэж байгаа юм байна. Байр ер нь хэдтэй байна? 100 саятай байна уу гэж хараалж идэг. Яг л байна. Тийм яаж ихрийн ос болохоор бол яг л мэддэм байна. За мэлхийний орд гэн мэлхийний ордныханд ямар бэлэг бэлтгэгдсэн байгаа вэ гэвэл эрчүүд болон эмэгтэйчүүд эх онд юу хүлээж байгаа вэ? За үргэлжлүүл унш гэж байна. За ял шиг үнжи. Арслангийн ордныхон 50 бус боловч ерөөдөө тааламжтай жил хүлээн гэж байна. За энэ ордныхон хэцүү хоёр хувилбараас сонголт хийх шаардлага үе тулгарнаа гэж байна. За тийм үү гэл гайхаж байна. Охины орд. Охины осныхонд олон үйл явдал болно. За энэ хожим боддоор үнэлэгдэх хамгийн сайн чанаруудаа ил гаргана гэж энэ онд эрүүл мэндэд их анхаарах хэрэгтэй. Ойр бас нэлээд өвдөөд зарим гэдвэл хоолоо өвччөөл, хоол идвэл хортлогонд орчоол, хөл нөцгөнгөө бол ханиад үсчээлээсэн. Тэгэхээр эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй гэж яг л хэлсэн байна. Тий. За жинлүүрийн орд. За жинлүүрийнхэн болвол өөрчлөлтийн үе тохионоо. Энэ ордныхон чухам ямар өөрчлөлт хүлээж байгаа вэ? Цааш унших уу гэд. За нэрэл их зүйл өөрчлөгдөд одоо их сургуульд орох гэж байгаа юм шиг шинэ гоё ажилд
чадах гээд байгаа юм шиг эсвэл виз гараад гадаад руу явах гээд байгаа юм шиг нөхцөл байдал өөрчлөгдөх гэж байгаа юм шиг тийм. За хилэнцгийн орд. За хилэнц бол эхлүүлсэн бүхэндээ амжилт гаргана. Түүнчлэн луу жил эерэг сэтгэлүүд үр ашигтай шинэл танилуудыг авчирна. Гэхдээ тайвшиж санаа амсч болохгүй багахан сорилтуудыг таныг тэнцвэртэй байлгахад туслана гэж байна. За тэгэхээр яг л бас таадж байна. Ёстой санаа амарч болохгүй болгоомжтой юм бодож тийм үү. За танилын үрээгээ тэлж явах хэрэгтэй юм байна. За номын орд. Ном бол олдсон боломжийг зөв ашиглаж чадвал ихээхээ амжилт хүч чадна гайхалтай. Тийм. Ёстой мэдээгүй юм байна. Хайр дудлал, карьер, санхүүгийн тал дээр амжилттай байна гэж байна. За эрсдлийнхээс айдгүй бүтээлч хүмүүст бол илүү таатай байна гэж. Материйн орд. Энэ ордныхаа амбицтай шийдэмгийн хүмүүс байдаг өгөөд хэд мөрөөдөж цагаа өрдөггүй тэдний үед ирэх он ямар байх вэ гэж байна. Окей. За хумх. За жигхэн орд таарлаа. Хумхийнхан бол өнгөрсөн жил эхэлсэн өөрчлөлтүүд энэ онд амьдралын олон талбарыг хамрана. Оны эхнээс л ихээхэн өөрчлөлтүүд гарна. Хумхын ордныхын ихээхэн амжилтанд хүрч чадна. Үүний тулд алхам бүрээ бодож иш хүчтэй ажиллах хэрэгтэй тийм. Үнэхээр л иш хүчтэй алхам бүрээ бодож ажиллавал амжилт гарна гэж энэ гайхалтай. За загас. Загас бол ирээдүйдээ боломж гарч ирнэ. За амжилтанд хүрэхийн тулд хичээх хэрэгтэй за. Загасны хансныхан гэр бүлийнхээ ачаар аливаа хүндрэлийг даван туулж чадна. Нэрээ гэр бүл маань надтай их холбогдож тийм үү их тусалдаг да. Загасны хансны эрчүүд албан тушаал ахих эсвэл хувийн бизнесээ хөгжүүлэх бол эмэгтэйчүүд эртний мөрөөдлөө биелүүлнэ ч гэдэг юм. Тэгэхээр ингэж бүх ордууд бол надад таадж байна. Надад ерөөсөө таахгүй байгаа юм шиг санагдж байгаа орд энэ дунд алга. Тэгэхээр бодгол хэрэгтэй.